үргэлжилж байна. Манай улсад сохорлын тэргүүлэх шалтгаан болсон нүдний даралт ихсэх өвчний эмчилгээг зөвхөн улсын 1-р төв эмнэлэгт хийдэг байна. Энэ нь иргэдэд хүлээгдэл бий болгож улмаар ачааллыг нэмэгдүүлдэг байна. Мөн үүнээс гадна лазер эмчилгээ шаардлагатай 2500 гаруй өвчтөн хувийн эмнэлгээр үйлчлүүлдэг байжээ. Тэгвэл дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас улсын 3-р эмнэлэгт нүдний даралтын болон торлогийн эмгэгийн лазер эмчилгээний аппаратыг гардуулж өглөө. Улсын 3-р төв эмнэлэг нь жилдээ нүдний амбулаторийн үзлэгээр 16,000 орчим хүнд үзлэг шинжилгээ хийдэг байна. За харин лазер эмчилгээ шаардлагатай иргэд хувийн эмнэлгээр үйлчлүүлдэг байжээ. За энэ удаад дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас улсын 3-р эмнэлэгт нүдний даралтын аппарат болон торлогийн эмгэгийн лазер эмчилгээний аппаратыг өгсөн юм. Инженеэр Монгол улсын нүдний тусламж үйлчлэгээний хөгжил, за нэг ялангуяа эмчилгээний нэр төрлийг нэмэгдүүлэх, мэрэгчлэгчнүүдийн чадварыг сайжруулах ач холбогдолтой юм. Мөн ард иргэд санхүүгийн хүндрэлгүй нүдний тусламж үйлчлэгээ авах боломж бүрдэж байна. За энэ одоо нийлүүлэгч байгаа дэмби санхүүжилтээр нийлүүлэгч байгаа тоног төхөөрөмжүүд бол урд нь бол манай эмнэлэгт огт байгаагүй одоо шинэ тоног төхөөрөмжүүд байгаа. За энэ хамгийн сүүлийн үеийн өндөр хүчин чадалтай болцшгүй одоо сохорлоос сэргийлэх одоо тусламжийг бас түргэн хугацаанд үзүүлэх боломжийг бол бүрдүүлж байгаа. За болцшгүй одоо сэргийлж болох сохорл гэдэг маань бол ерөөхдөө нүдний даралтаас сохорох. За мөн чихрийн шижин өвчний хүндрэлээр одоо сохорох ийм одоо эмгэгүүд багтчихэдэг. Тэгэхээр энэ одоо сохорлын одоо хувийг бас бууруулахад бол маш өндөр ач холбогдолтой ийм тоног төхөөрөмжүүд байгаа. Өнөөдөр нүдний лазер төхөөрөмж гардуулж байгаа энэ үйл ажиллагаанд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага оролцож байгаад баяртай байна. За эдгээр төхөөрөмжүүд нь нүдний торлогийн болон нүдний даралт ихсэх эмгэг, мөн чихрийн шижин өвчний хүндрэлээс үүсэлтэй нүдний торлогийн болон бусад эмгэгийг эмчлэх, эрт илрүүлэхэд чухал хувь нэмэр оруулна гэдэгт итгэлтэй байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын саяхан хийсэн судалгаагаар нүдний тусламж үйлчлэхний өнөөгийн байдлыг үнэлж судалгаа хийжээ. Дээрх судалгаагаар за Монгол улсын хувьд яг өнөөдөр их шиг аппаратууд эрэлт хэрэгцээтэй байгаа талаар гарсан байна. 1-р төв эмнэлэг нүдний даралт ихсэх болон нүдний торлогийн эмгэгийн өвчлөлийг бол дагнаараа одоо дангаараа эмчилж байгаа. Тийм учраас 1-р эмнэлэг дээр одоо энэ чиглэлийн эмгэгийн тусламж үүсгэх авах гэсэн ард иргэдийн одоо очор цаваа их байдаг. Тийм учраас эрүүл мэндийн салбар бол ер нь одоо энэ ард иргэдийг айл олох чирэгдлгүй үйлчлэх за төвлөрлийг сааруулах ийм бодлого ирж байгаа. За энэ үднээсээ улсын 3-р төв эмнэлэг дээр 1-р эмнэлгээс гадна нүдний даралт ихсэх торлогийн эмгэгийг эмчлэх одоо ийм боломжийг бүрдүүлж байгаа. За мэдээч хэрэг ер нь навлагын шатны эмнэлэг зөвхөн 3-р эмнэлэг маань энэ чиглэлийн одоо эмнэлгийн тусламж үйлчлэгээ өгүүлж байгаа гэдэг бол ард иргэдэд бас их хүлээлт үүсгэж байгаа. Жилдээ 16,000 хүн энэ чиглэлийн тусламж үйлчлэгээ авах шаардлага гардаг. Тэгээ энэ бүхэн бол зөвхөн одоо 1-р эмнэлэг болон хувийн эмнэлгүүдээр төвлөрч байгаа гэсэн үг. Тэгвэл өнөөдөр улсын хэмжээний болон давлгаа шатны 3-р төв эмнэлэг маань за харуул чигдээсээс гадна нүдний эмгэгийн тусламж үйлчлэгийн тусдаа дэвшил гарсан ийм сайхан боломжийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бүрдүүлж өгч байна. Нүдний даралтын аппарат болон торлогийн эмгэгийн үеийн лазер аргаар мис засал хийх аппаратыг нийлүүлснээр толгомдож буй асуудлыг шийдвэрлэх чухал ач холбогдолтой гэдгийг онцолж байна. Жишээ нь иргэд нэг удаад торлогийн эмгэгийн үеийн мис засалд ороход 200-аас 300 мянган төгрөгийн үнэтэй байдаг байна. За харин одоо эрүүл мэндийн даатгалын үйлчлэгээр хөнгөлөлттэй өнөр тусламж үйлчлэгээ авах боломжтой болж байна. Мэдээллийг гэрэлтцэг батуршихнаар бэлтгэлээ.